Хятад хэлний алсын зай сургалт. Сайн байцгаана уу үзэгчдээ. Хятад хэлний дуу чатны хичээл хэлж байна. Хичээл эхлэхээс өмнө өнгөрсөн хичээлийн агуулгаа тавьчихсан даа тий. Бид өмнөх хичээлээр 老师配合自然比海速 хэлхийг ингэж авсан. Эдгээрэд авчихсан даа тий. Эхний үг бол ку. Энэ нь хэрцгий, хортой гэсэн үндсэн утгатайгаас гадна өнөө цагт янцтай гэсэн утгаар хэрэглэгдэх болсон. Жишээ нь кучила. 你的发型看起来真酷. Чиний өсний засалт үнэхээр янцтай. Дараагийн мэдэж авсан үг бол би. Хай гэсэн бүтэцтэй харьцуулсан үйлдэл байсан. Жишээ нь 他的嘴比樱桃还小. Түүний ам интороос жижигхэн. Бидний өмнө үтсэн бас нэг үг бол лавши. Энэ нь номхон, томоотой гэсэн утгатай байсан шүү дээ. Жишээ нь 这个孩子很老实. Энэ хүүхэд их томоотой. Мөн пэйхэ, нийцэх гэсэн утгатай үг байсан. Жишээ нь 他和珍妮配得很好. Тэр Дженниттэй их сайн тохирдог. 这地毯及壁纸与家居甚为配合. Энэ хивс ханын цаас болон гэрийн тавилгатай сайхан цогцож байна. Өмнөх хичээлээр сурсан сүүлийн үг бол зэрэн, байгаль, зүй ёсны гэсэн утгатай үг байсан. Жишээ нь 作为妈妈，她自然最了解女儿. Ээж байна гэдэг охиноо хамгийн сайн ойлгох нь зүй ёсны хэрэг. Ингээд бид өмнөх хичээлээ тавьчихсан татлаа. Харин одоо шинэ хичээлээ үздэгэй. Сайн хажуугаар саар гэж ярьдагчлан цахим ертөнцид ч сөрөг үзэгдэл их байдаг байхна. Энэ нь юу болохыг дараах харилцаа яринаас мэдэж авцгаая. Байли, 你的钱包真的被人偷走了吗? 没有啊,你听谁说的? 那你的QQ肯定被盗了,因为我刚才收到你的QQ留言,说钱包被偷了。 上次我的一个朋友就用这样的方式被人骗走了1000块钱。 啊? 那可怎么办呢? 你赶紧打电话或发短信告诉别的QQ好友，别让他们上当。现在网上有好多骗子，凡是提到钱的事儿，都最好先打电话问清楚。好，那我马上行动。 Та бүхний харилцаа ярианы утгыг нь ерөнхийдөө ойлгосон байх гэж бодож байна. Илүү дэлгэрэнгүй ойлгохын тулд зарим нэг үг хэллэгээ мэдэж авцгаая. Эхний үг бол төв, улгайлах, сэмхэн. Үгийн утгаас нь харахад энэ үг нь үйлөгч болдог, дайвар үгч болдог байхна. Жишээ нь 有人把我的雨衣偷跑了. Нэг хүн миний борооны цувыг хулгайлан цуцсан. Энэ үгэлбэрт үйл үгийн үүргээр орж байна. Дараагийн үгэлбэрийг харъя. 考试时他总是偷看别人的考卷. Шалгалтын үеэр тэр банк бусдын материалаас сэмэрхэн хардаг. Тэгвэл төв гэсэн үгтэй харьцаа тау гэсэн бас нэг үг байдаг. Жишээ нь 昨天晚上我们公司的仓库被盗了。昨天晚上我们公司的仓库被偷了. 즉,들 манай компани агуулгад хулгай орсон гэж орчуулах нь байна. Харин одоо ялгааг нь мэдэж авъя. Тоо гэсэн үг нь сэмхэн гэсэн утгыг илэрхийлдэг онцлогтой. Харин дав гэсэн үгэнд ийм утга байхгүй хэн. Жишээ харъя. Та тов тов да лиу зоола. Тэр сэмэрхэн шиг авчихсан. Харин бидний үтсэн харилцаа яранд энэ хоёрыг хэрхэн уурцыг нь одоо айцглая. Байли, 你的钱包真的被人偷走了吗? Чи нэрэн төрөвчөө хулгайлуулчихаа юу? 那你的QQ肯定被盗了. Тэгвэл QQ чинь халтлагд өрчснөөс айлахгүй. Харин одоо та бүхэн зургийн дагуу өгүүлбэрийг гүйцээгээрэй. Ингэхдээ хаалтанд байгаа үгийн тохирохыг нь ашиглаарай. Гүйцээсэн үгэлбэрээ харьцуулъя. 他们昨天在路上被人盗抢了. Тэр өчигдөр зам дээр мөнгөө хүнд дээрэмдүүлсэн. Үйлдэл нь ил цагаан болж байгаа учраас тау гэсэн үг орох ёстой байна. Үзэгч та бүхэн анзаарсан бол хулгайлуулах, дээрэмдүүлэх гэсэн утгатай үгэлбэрт б гэсэн угт үрэг байнга орж байна. Тэгэхээр энэ угт үрэг нь бусдын эрхэнд үйлдэгдэх гэсэн утгыг заадаг байна. Өөрөөр хэлбэл тухайн үйл хөдлийг өөрөө хийлгүй бусдын хийснээр юм уу эсвэл бусдын хийсэн үйлд өртөгдгийг хэлдэг байна. Жишээ нь 小王刚才被车撞上了. Шаван сай машинд мөргүүлээд гинтчихсэн.
上次我的一个朋友就用这样的方式被人骗走了1000块钱。别让他们上当。Тэгвэл одоо та бүхэн дараах үгэлбэрийг B оруулаад хэлбэрийг нь өөрчлөөрэй. Жишээ болгон нэг үгэлбэрийг харуулъя. Цян чабаш отов жаатуула. Цагдаа хулгайчийг барьж авсан. Энэ үгэлбэрийг B оруулах юм бол Сяо отов бэ цян чажаатуула. Хулгайч цагдаа баригдсан. Сяо отов бао вода зисэн чо товзоола.Харин одоо үгэлбэрийг харъя. Сяо тоо бао вода зисэн чо товзоола. Хулгайч миний дугуйг хулгайчсан. Энэ үгэлбэрийг B оруулах юм бол вода зисэн чо бэй сяо тоо товзоола. Миний дугуй хулгай алдагдсан гэж өөрчлөх нэ. Ингээд өнөөдрийнхөө хичээлийн сүүлийн үгийг үзье. Ганжин түрхэн шалахын гэсэн утгатай хана. Тэгвэл ийм утгатай ганквай гэсэн үг байдаг байхна. Гол ялгаа нь.Ганжин ямагт ярианы хэлэнд ордог бол ганквай ярианы хэлэнд ч орно мөн бичгийн хэлэнд ч хэрэглэгддэг байна. Жишээ нь та бинь да хэн ли хай дэй ганквай сун и юэн. Та бинь да хэн ли хай дэй ганжин сун и юэн. Тэр хүнд өвдсөн байна түрхэн эмзэг түргэх хэрэгтэй. Харин бидний үзсэн харилцаа ярианд Ни ганжин да дэнхуа ху фа дуансин гаусу бэдэ кюкю хао ю.Чи бушуухан бусад Кюйкугийг найзууд руугаа уцаар явах юм уу? Зураас илгээж хэл. Ингээд бид өнөөдрийнхөө мэдээж авах хэвээр үг хэллэгээ сурч дууслаа. Одоо бичлэгээ дахин нэг сонсё. Байли, ни дэ чэнбао жэнэ бэй рэн тоузоула ма? Мэйюу а, ни тинь шэй шуу да. На ни дэ Кюйкю кэнин бэй даула, инвэ ва ганцай шуу дао ни дэ Кюйкю лю ян, шуу чэнбао бэй тоула. Шан ци ва дэ ига пэньё джу юн чэян дэ фан ши бэй рэн пян зоула 1000块钱。А?那可怎么办呢？你赶紧打电话或发短信告诉别的 QQ 好友，别让他们上当。现在网上有好多骗子，凡是提到钱的事儿，都最好先打电话问清楚。好，那我马上行动。白丽，你的钱包真的被人偷走了吗？白丽，今天人偷了钱，该做啥哟？没有啊，你听谁说的？왜힘냈지그쳤어因为我刚才收到你的 QQ 留言，说钱包被偷了。上次我的一个朋友就用这样的方式被人骗走了1000块钱。그곳 QQ 전할것도없는스타일거야사이비치니 QQ 하이그나스트루프저호가돌쳤선뭉제일스선조로삽선위니닉내지민간연예알데르니콘이말가호라답쳤선아나그거怎么办呢그게야스더왜你赶紧打电话或发短信告诉别的 QQ 好友，别让他们上当。现在网上有好多骗子，凡是提到钱的事儿，都最好先打电话问清楚。这不是红不是 QQ 来做的啊？最近不提火了，带来个再来黑猫，走路是这个车。我到早上睡觉突然起来都二十声，梦里啊说带来个再偷走就黑的。好，那我马上行动。咋表得很？Тэгэхээр захин сүлжээнд нууцлагыг маш сайн баримтлахгүй бол ямар ч халдгад өртөж магадгүй байх нэ. Харин одоо сонсох тасгалаа ажиллая. Та бүхэн бичлэгийг сонсоод асуултанд хариулаарай. Асуултаа орчуулъя. Майкл Юисин жумбэй дэ замая. Майк айлалдаа хэр бэлдсэн бэ? Майк дэшэн чи замая. Майк гэн би ямар вэ? Ингээд бичлэгээ сонсоё.我问他，如果你生病了，如果你被车撞了，消息传不出去，又完全联系不到家人朋友，怎么办？马克听到我的这些担心，哈哈笑起来。他说，你想多了。首先，我准备的比专业旅行家还多还好。第二，我的身体你是知道的，别提多健康了，
比专业的运动员还结实。第三，我只是到处走走看看而已，并不做危险的事情。Одоо өгүүлбэр орчуул. Хэрвээ чи өвдөх юм уу? Эсвэл машинд мөргүүлээд гэрийнхэндээ найз нөхдөдөө хил дуулгаж чадахгүйсэн бол яах вэ юм гэж намайг асуухад Майк миний санаа зовсон байдлыг хараад инээ. Чи хэн бодоод байна? Юуны түрүүнд би мэрэгжлийн аялагчдаас сайн бэлтгэлээ хангасан. Хоёрт гэвэл миний биеийг чи мэдэн дээ. Мэрэгжлийн тамирчдаас ч илүү чанга хатуу гэдгийг ярих ч юм биш. Гуравт зөвхөн газар газраар явж үзэх гэсэн л төдөө. Аюултай зүйлээр байхгүй гэлээ. Тэгэхээр асуултаа оноо бол асуулт нь Майкл Льюисийн Зумбайд замаа яа. Харин Зумбайд би Жанье Льюисийн жа хай туу хай хао. Дараагийн асуулт Майкл шин чи замаа яа. Хариулт нь би чи туу жан канг ла. Би Жанье дэ юндун юан хай жэ ши. Гэж хариулах нь. Харата бүгдээрээ унших чадвараа дэвшүүлээ. Та бүхэн дараа харилцан яриаг уншаад дасгал ажиллаарай. Чанчин вага шуучин нина. Та шуа ни шиг лүйсинжа. Е шиг чунго тун. Чунго тун кэ бүгэнда. Во жиши лай чунго шунхуа дэ шиген бичао чан арьи. Ни хай ши шэшэн ба. Во шанчи лай ла. Лингбо. Ни хао сян шуу го ёу го зай шан хай ду шу да мэй мэй. Чу ши чэ вэй ба. Чу ши чэ гэ чао пи да мэй мэй. Та сян за шан да сан. Ган фанг жа хуй жа. Ни би во сян сян чунг да хай пяо лян. Ни го жан ла. Нгэ дор ху гул бур зуб буру айлн босхэгэн тэмдэг лээрэ. 马克是专门的中国通。林丽是大学三年级的学生。马克觉得林丽很漂亮。马克是专门的中国通。马克没有听的出来。还能还这样。中国通可不敢当。我只是来中国生活的时间比较长而已。Нангиад цэцгэж хэлж яаж болох вэ? Би зүгээр хятадд харьцангуй удаан амьдарсан л төдөө. Гиснээс харахад буруу байна. Дараагийн хөвөлбөр. Лингли ши даасуя сэнний зэдэ сэшэн. Лингли бод лих сургуулийн 3 дугаар анги оюутан. Харилцан яриа. Та сэнзэ шан даасан. Тэр одоо их сургуулийн 3 дугаар анги гэсэн байгаа тул зөв байна. Марк жүдэ лингли хэн пяолян. Марк лингли хөөрхөн санагдсан. Энэ хөлбэрийн хариулт нь Ни би во сянсян чунда хай пяолян гэсэн үгэлбэр тохирч байна. Орчуулбал чи миний бодсноос ч хөөрх юм. Ингээд харилцан яриагаа орчуулъя. Чан тин во гэ шуо чин нин на. Та шуо ни ши гэ люйсинжа, е ши гэ чунго тун. Таны тухай ахын ярианаас дандаа сонсдог. Тэр таныг аялагч бас нангиад ч гэж байна лээ. Чунго тун кэ бу ган дан. 我只是来中国生活的时间比较长而已。能够自己去解决错，比如我现在还是中国的安德森对的，就是哪有这么多？比上次的，连把上海做的个青年角色都去那么弄。就是这个调皮的妹妹，读书都没说的，第二代是我中国的人。这明年把子那出去，他还读了专硕。Харин одоо та бүхэн хятад хэлийг төрөлх хэлсгээ эзэмшсэн нэгэн гадаад хүний тухай бичлэгийг сонирхно уу? Таяхоо! 我爱你们。我来自俄罗斯，我的俄罗斯的名字叫谢尔金·弗拉基斯拉夫·亚历山大维奇·卡吉拉。Спокойной ночи, доброе утро, до свидания. Хлгрека через реку, везде как в прекрасном греку, руку в реку, за руку, руку, цапка, руку, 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 руку
没有记住。没关系，我有中文名字叫卷福。我来中国四年了，我非常热爱博大精深的中国文化，但是中国汉字给我带来了非常多的困扰。比如说，我给你们举几个例子：中国的数字，一道杠，二两道杠，三道杠。哦，是不是很简单？我终于找到了中国数字的规律，一、二、三，接下来四。喂，为什么刚才有规律了，后面就没有规律了？难死宝宝了！我这期待马上我那边去接五个人的转，别等那边去接点偷干净上当，别给他们多给几个钱，还能打打看去接点，别得多少点做多少点活人。考虑另外手工给他们多那啥子？你说没有布给他们提提提的点，你得找好人。дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчтэй. Саяхан. Хятад хэл бол 21-р зууны залуучуудын зайлшгүй эзэмших ёстой чадваруудын нэг болсон байна. Яагаад гэвэл дэлхийн зах зээл дээр өрсөлдөх гарц бол хятад улс. Харин хятадын зах зээл дээр өрсөлдөх гарц бол яахын аргагүй хятад хэл юм. Шинэ эсэлтүүдээ авч эхэллээ. Бүртгэл 2017 оны 4-р сарын 6-нд хүртэл бүртгэж байна. Гүнз боловсрлын төв.